Blue is the Mongolian color. Blue, the color of the sky. The abode, the Mongolian shrine, connects the sky to the earth and to the hell hidden below. Одоо бол гэт түүний тал дүнгээр мөн тийм үү ингэж хэлж байгаа. Инхэнэрийн бүлүүлэн бол бүр гэтэн гэртэл энэ бол дүнгийн гадар дээр зорж байгаа. Энэ гэтад хүн айлгадэр очиж гэтад болж гэж хэлэхээс манай Монгол бол жоохон байхгүй. Гэмээр зарим нь одооноос бол сая түүх шидөр дээр бичигдээд мэдгэж. Зарим нь Монгол гэдгийг мэдгүй бол гадаад байгаа гэдгийг боддог. Ар Монгол гэж байдаг болохоос өвөр Монгол гэж байхгүй. Бид бол Хятад гэж ийм нэг нэртэй. Хэм үед "700 years ago, the Mongolians ruled the largest empire the world had ever seen, stretching from Russia to Hungary, from China to Persia. The nomads of Inner Mongolia now live in China, not as conquerors, but as the conquered. Uncertain of their future, they are today attempting to reinvent their culture and their identity from the past. To the north is Russia and an independent Mongolian republic, but all around them are the Chinese." In the late 20th century, the Mongolian nomads must struggle against both the harsh climate of the grasslands and the Chinese presence to maintain their way of life and their individuality. Иймээс одоо манай энэ өвөр Монголын Монгол үндэстнүүд одоор 200 гаруй төмөө намтай байж байна. Манай нутаг дэвсгэрээр ийм уудам их хинган даваанаас аваад бол одоо ингээд Бариншаан Көхнөрийн орт хойш бараа хойш мэл Шинжаан таньжал гадаг бүр манай өвөр Монгол ийм өргөн уудам дэвсгэртэй ийм их олон тооны хүн амттай ийм үндэстэн Эрэлхэ Баатрал үндэстэн оршин тогтнож байна. Миний өвчхөр энэс байшил хэдийгээр намын төрийн бодлууд төлөвлөгөөтэй үржил авнаа. Үндэстнээ юу яахгүй Монгол үндэстний хамаагүй төлөвлөгөөтэй үржил явуулж хүүхэд жоохон авнаа гэдэг бол энэ үндэстний чанар чимсаа. Ухсааны чанар бол одоо тийм муутахгүй улам сайжирна ингэж бодож байна. The Mongolian Empire was built on horseback, but the number of horses, like the number of nomads, has declined as the Chinese take up more and more of the pasture land for farming. Passing on the skills of horsemanship has become part of the nomad's struggle to survive.
дэлхийд би энэ марийгаалуулга гэж үгэж байна. Би эндээ бичээл бүх дэлхийд манай Монголын мар заавал сайн ингэж дахиад эргээд хэлбэл миний өвс бас хоёр байдаг эртээдэг бол амин дүр орж чадна. Энэ бол нэг л 3 цагийн идэж байвал 24 цагийн 21 цагийн бол заавал өөрийнх нь чадлаар ажиллаж чаддаг. Энэ бол ийм чадвартай эдэ. Машин болвол нэг эрг шоргог доцчихдаг хэртэйдэг бол одоо цаашаа явж чадахгүй. Бид өөрөө хийж чадахгүй. Анийг бэлэн хийчихдэг юм биш. Инкнерэн бодвол нийгмийн хөгжилтөөр машин сайн болсон боловч зухал цагт бол морь сайн байна. Ханшил Монгол хүмүүс ингэж үзэж байна. Horses carry the nomads through history and through the loneliness of the grasslands. Families and friends are brought together by horses and by need. The present is strange, suspicious, unfamiliar territory. D'Artagnan and his family are wealthy by Mongolian and Chinese standards, yet still they value their tradition and cling to it. The family knows that they are living on borrowed space and borrowed time. D'Artagnan's children will have to choose between the certainty of a culture that is under threat and the threat of a lifestyle that is unknown. Бидний хуучин байх өсчих одооны өсчих тэнгэр гадаршаа зөрөөт. Болж байна. Яагаад тийм бэ гэвэл бидний байхад манай энэ газар нутаг их уужуу өвс үлчээр үлх өргөн уусад тунгалаг уул бүтэн ийм сайхан байсан. Мал эвлэг тонч ол. Мал болоо тонч. Хүн бол тонч. Одоо энэ бидний үе дээр яваад ирэхнээр нийгэм хөгжөөд хүүхэд соёлтой энэ гадгаадын энэ шинэ хөгжил маш анцилж байна да. Энд чи ороод ирэхэд бид очоод энэ яваад ирэхнээр бид хоёрын амьдрал чиг чигээр аав хүү хоёрын амьдрал хүртэл чигээр юм болчихгүй. Ээж хүүхэн хоёрын амьдрал хүртэл чигээр. Инкнэр бол би бодоод үзвэл нийгмийн хөгжилт юм бол амьдрал одооны аж ахуйн хөгжилт сайн боловч жинхэнэ чанараараа бол бидний өсөн төрөхгүй. Since the 13th century, since the time of Genghis Khan, Mongolians have displayed their military prowess at the Naadam, the Games, a Mongolian event for Mongolians. Originally, the Naadam was a display of Mongolian power. In the 1990s, it's a quaint demonstration of physical strength in the face of Chinese power. The Naadam is a man's affair, composed of wrestling, archery, and horse racing. These three skills bind the Mongolians to the grassland, their history, and each other. өөрийн онцлог өрөлдөх баатардаг юм уу чавж авахтай ажиллаж бодломорч мөн ч манай тал нутаг бодоод их ав их уудам манай хангай ууд усныхаа энэ уудам юутэй холбогдолтой манай үндэстэн бол тийм олон аймаг ухсааг хамт татгаад их тойрог одоо ийм Монгол улс хам бол байгуул энэ дотор бол одоо төрөг үрнэ юм уу одоо ингээд ах トゥ аав ээж гэдэг юм энэ түүхнээс аваад энэ уламжилж ирсэн энэ юм дасралтгүй бидэнд ярьж хэлж өгдөг. Үе болрон бол одоо манай энэ
өрх бол ямар дадгалтай. Нөгөө нэг аймаг овгийнх нь бол ямар жанг дадгалтай. Бүхэн манай Монгол үндэстэн ямар жанг дадгалтай. Энийг бол одоо үр ачиртай үеийн үед юм бол заавал уламжлалт сургаж өгдөг. Иймээс юм одоо манай үндэстний жанг дадгалыг ердөө алдар тавигдахгүй. Хэдий үе удирн дампсан ч үндэстний онцлогон бол эрдэн гөөх баримтж ирдэг. The Mongolians themselves can now trace their history back over 1,000 years. At these sports festivals, held only with Chinese permission, that history is brought sharply into focus before the new generations and before the Chinese. During the Cultural Revolution, the Nardam was banned. Mongolian culture was a threat to the Chinese state. The Abo Shrine was banned also. Mongolian beliefs were a threat to the ideology of the state. Now the Chinese tolerate both the Abo and the Nardam, but they also control them. Reclaiming a Mongolian nationality is a task not just for the Mongolians, but for the Chinese as well. As the Chinese farmers have ploughed up the grasslands, so to the Mongolians the sense of space has decreased. The grazing is sparser, the animals fewer. Once the nomads had no concept of territory. The pasture was open. First the Manchu, then the Chinese communists divided up the land and allocated it to clans and families. Traditional large-scale migration is no longer possible. Whenever Ertani's family migrate, they simply move a few hundred meters. It seems that they migrate to remain nomads.
анх нь бол тиймгүй. Энд өнөө жил байхад хайтын 100 гаруй газар 50 газар өөрийн эрхээр ус өвс их эвлэг байхад малд жохомжтой өвлийн хийтэн дулаан газар очиод зоны халуун цэрүүн газар очиод ус застаагадаг ийм эрхтэй өөрийн чөлөөтэй байхгүй. Одоо бол тийм биш. Хуваагаад өгсөн газар юм болохноор өөр газар гарлаа бол хүний газар өчхгүй. Миний газар чи ордохгүй, чиний газар би малжиж болчихгүй. Ийм болохноор чимхэн хязгаар дотор юм бол өөрөө яаж амьдрах болно. Гэвч одоо энэ малын тоотлогоо, мал залганы тал дээр бидний идэх өөрөө нэг хоёр хотолчих ийм бил хамаагүй. Эхийн хэвцээр дотор бол амьдралгын хэвцэнд бол одоо дэвшээ өнгийн төрийн бодлогосан анхнаас. Гэвч энийг сайн гээд өөрөө тэгж давшингоо их ажиллаж бол тийм байхгүй шүү дээ. Chinese regulation and modernization are recreating the Mongolian nomad, often in the Chinese image. Tsaring's family no longer moves at all. They've exchanged migration for electricity, television, and convenience. The family has the traditional credentials through blood, but a shrinking world forces them to reserve tradition for special occasions. Өнөөнд буула маргаатан дахиад нүгөө явлаа. Манайх бол одоо 3 хүүхэдтэй уструуд ингээд нүүж ирж ирсэн айлаа. Одоо бол нүүхэн байгаад бол 10 хэдэн жил болж байна. Одоо бол худагтай, хоримтой, пөнтэй бүр байх юм чи одоо нүүхгүй. Иймээсэн бол одоо ингээд нүүц суух нь байсан ялтхан бол ийм. Ингээд бол одоо нэг л газрын жуун өвөл хавар намар нэг л нутаг дээр авраасан мал чи ямар өвс бэлчээр ямар соргог сайн иднэ вэ? Иймээс үл мал унаа тараг хүчил бууржээ анханхаар бодвол. Анханд бол одоо ийм хөмжид тавьсан газаргүй юм чинь чи яваа шаддаг юм хэн хүн шадалтай юм бол чи яв хаасаа өвс байвал малаа малж малаа хараал бүр явж бол. Одоо бол явж болохгүй юм чи ийм болохгүй яа. As the nomads feel the changes more deeply, so they more anxiously seek to uncover the strengths of the past. Foreigners have offered their religions and their ideologies to the Mongolians. Buddhism and communism have been tried, and each has been adapted to Mongolian needs. But neither has replaced the Mongolians' own ideology, their own deity. Nothing could conquer Genghis Khan. When Genghis Khan first captured northern China, his plan was to turn the entire country into pasture land for Mongolian horses. His victories are legendary. The Russians hate him, the Chinese now claim him as their own, and the Mongolians, they worship him. Genghis Khan restores the spirit of the nomad's world that modern China ignores.
Genghis Khan and the Abo are one. The power of heaven given to Genghis Khan reaches the earth through the Abo. Sering's family have abandoned Buddhism for the Abo and Genghis Khan. Угдаан бол жарим үед бол дээдийн нэн сахиусан бол уулын орой оргил болгохтой усны эхэндээ одоо ингэ шүтэг тагчиж. Энэс залгамдалж ирээд мөн ч одоо бидний хөрчлөл одоо бүр уламжлалсаар байх. Нэн манай энэ гэр өрхөл одоо уул ус тагтаг ийм сүр сан гэдэг овогтой санч нь овогтой. Манай энэ овгийн бол Германд одоо сүр сан 13 таа гэж бас хэлнэ. Манай бол өөр юм тийм овогтой. Инглиэл одоо бид энэ уул ус овоо буудаг хаанхын дахлагтай газар байд бид бүр адилхан дахиж болно. Одоо энэ талаар бол Германд одоо хүүхэд явахад гадагшаан явбал шүүл миний өвөө одоо жам яваад сайхан явж иргээ. Жам мөрн саатлаг бай. Сайхан явж иргээ гэж бүгдээрээ ингэж одоо энэ овоо энэ одоо баатах хим нууд хэмжлээ. Ямар төрөг юм? Ёо, ямар төрөг юм бэ? Бошин дөрөө. Төрөг наваа. Төрөг нөө. Та хоёр минут явуулна чи. Нэг ямар юм? Throughout the Manchu dynasty, from the early 17th century to the beginning of this one, a process of controlling the Mongolian people was underway. The rule of the People's Republic of China has been a continuation of this process, and the nomadic lifestyle, for all its elegance and romantic appeal, is being overtaken. The Chinese are increasingly drawing the herdsmen into the state production mechanism. Ertani's family is a unit of production, his children the workforce. Ertani must sell to the commune exactly what the commune deems necessary. His family's responsibility to Chinese society is firmly fixed. 봐실래요? 이건 봐가도 돼. 들어 더물한 봐가도. The grasslands, the sheep, the cattle and the horses are in fact all state assets, and the regulations and requirements of Beijing apply just as much here as in any other part of the vast Chinese nation. Ertani's family have learned the techniques of the system well and benefit from them. But the pressure is on for the nomads to build houses, create communities, and to have an investment in property. Step by step, the Mongolian nomads are being urged to settle. Inner Mongolia, despite its name, is predominantly Chinese. The Mongolians account for only 1/10 of the population. Shillinghat, the city of the grassland, produces coal, chemicals and carcasses. 70,000 Chinese have turned a Mongolian encampment
into an industrial society. At the beginning of the century, the railways opened up the territory to traders. Soon the pasture land was being cultivated and the earth was being mined. Settlers came from the overpopulated south to build new lives. The Chinese people know little of the Mongolian lifestyle. What they remember is the legendary savagery of the Mongolian warrior. Predictably, the herdsmen are regarded as dirty, illiterate, and unreliable. 근데 테루이 нэг төрийн бодлого нь бол барыг Монголыг байхгүй болгох гэсэн шиг бодлоо байна. Монгол гэж хэлэх дуулах үг гэж ярих ном унших бас ажин зүтгэх одоо Монголын зөв юм байхгүй. Манай үнцэн төл. Хоочны юмыг бол тийм эрхэм байж болохгүй. Тэрийг жаавал бүр үгүй болгоно. Ингэсэн. За энэ жоохон наад талын залхи юм уу? Жохон жүнянаас мододонгийнх нь хэлсэн залхи биш ба да гэж бид ингэж боддог. Энэ яваандаа доошил ирээд бол. Тэг их нь багаан даралдаг. Баг нь одоо байхгүй бол сайхан болох уу? Тэр үед бол Монгол гэж хэлэх бол муу. Гятад гэж хэлвэл сайн. Тийм ба да. Би гятад хүн, гятад болсон. Ингэж хэл. Гятад хэл сурвал сайн. Монголоор өндөр дуу дуулж болохгүй. Монголоор дорон үг ярихад болохгүй. Хүн биевинтэйгээ уулзвал маажушуансе. Оле лимбой, 용ян장카, 신티장카. 다 ийм явсан хөргөж уулдан. Бид гятад хэл мэдгүй. Албаар сурсан. Энийг би одоо хүртэл мартаагүй. Дамын жийжилж. Энэ мэдвэл жоохон ятгийн төрийн бодлого. Манай өвөр Монголын цөөн тоотой үндэстэн гомдоод ингэж наач өвгөн сүгэн ярих бүвэл дэлхийн нийт төрүүлэх муу нөлөөтэй болсон. Одоо ууран болвол энэ гятад өөрөө бас мэдэрч байна. Мэдэрч энэ явуулсан наан бол их үндэстэн ясны бүлгэмдэл ахтлыг өвчин одоо их муу нөлөөтэй болсон юм. Жүмян бас мэдсэн байртай юм. Энэ сайн юм уу? Contact with the town is contact with modernization and those luxuries of the 20th century that have reached China. Before Ertani's family could be filmed buying their daughter a cassette recorder, the Chinese manager ordered his staff to treat the Mongolians respectfully. Одоо ирсэн авсан өөрөө авч чадаш. Ийм учир бас байна. Тэр арилжаагаар бодоод үзэх юм бол дарга нь горсоо зүүрэн гятад. Үйлдэгч нь гятад. Энэгээр тэр хоёр гятад тэлээд авч чадахгүй юу та? Монгол хүн байхгүй юм. Энэ явдал байна. Шинэ хаяа байна. Өмнөд явдал. Манай Монгол яанда тэцгээд юм.
Миний бодохоор бол одоо энэ манай Монгол улсууд Монгол модон хурц шавардаа муу гэдэг чинь. Монгол дарганаар гарах уу? Монгол нь жоохон дээшлэх үедүүд ингээд одоо үүшнэн бол ингээд бие биенээ ингээд булаалцаад аваа хийчихнэ. Гатвал тийм биш яа. Гатвал одоо би өмнө ингээд нэг хамаатан нэг одоо хоноо аав нь ирэх юм бол одоо хүүхдийнх нь хүүхд ингээд бүр одоо ингээд татахын чихээд ингээд бүр ингээд хотоо ингээд эдлээ тэр нь айдлаа болоод ингээд сайхан ингээд бүгдээр нь дээшлээд л байна. Одоо мөн гатвч мөн гадаг ингээд гүйгээд айлгаар Монгол хүнтэй суусан буюу одоо өөрөө чигээр малгана хувиндаа малаваад мөн юугаад ингээд амьдраад нот хөлчээр орлоод ингээд амьдарч байна. Ингээд энэ бол одоо өдрөөс өдөр илүү ихж байна, улам их болж байна. Зохмос бол одоо манай Шилэнгол аймгийн нутгаа Монгол улсын газар штэ. Тэгэхээр энэ бол одоо бүр өмнө хэдэн жилийн соёлын хувьсгалын юмнаар дамжуулан энэ каттуудууд бүр орж ирээд ингээд эдлээ авчихсан. Одоо нэгэнтээ бол бид бол одоо яаж соёл юу хөгж яаны явуулж чадахгүй. Одоо энэ улам одоо ихсэн штэ. It is said that when Genghis Khan's warriors approached the capital of northern China, 60,000 maidens flung themselves from the city walls rather than fall into the enemy's hands. Genghis Khan was brutal, even for his time. Resistance was punished by death. The victims had their hearts ripped out. The Chinese authorities have declared that they are going to stage a Mongolian Naadam to mark a successful year's production in the region. Saring's family sees the Naadam as an opportunity to display their Mongolian identity. The eldest sons are professional wrestlers employed by the state. They will be competing in the Naadam, and the family want to wish them well. The sons no longer live with their parents on the land. Their work as state wrestlers is in the city. Rehearsing on a bare hillside recreates the purity of the past in an unsympathetic present. Одоо бартлаа яа. Үрчээ толгойн дотлоо хүн. The horses, like the wrestlers, must be made ready for the Naadam. Saring is known locally for his skills as an animal doctor, and so neighbors have brought a horse with leg trouble that they want to race in the Naadam.
Another opportunity for Mongolian tradition to show itself. Another opportunity for the next generation to remember. The Mongolians see even a Chinese-made Naadam as a chance to reassert openly their heritage, a chance to celebrate the land and the sky. Би өөрөө бодлоо бол миний өөрийн карьерийн бол миний хүүхэд үчиэл хүүхдийн хүүхэд Монгол гэдэг нэрээ мартахгүй. Энэ яагаад тэгнэвэл хүний зам дадгал айж амтлал энэ өсөг төрхөөс ихлээд бас хүний чихэнд эцэгх нь юу хэлээд байвал тэр жаавал суудаг. Улам хүүхэд энэ хүүхдэд цаашаа ингэж бодож байна. Би 7 хүүхэдтэй юм аа. 7-оос 5 жаавал Монгол гэж мэдэх аж ахуйгаа заалах болов гэж. 2 нь одоо шинэ нийгмийн дагаж хадгалтай болсон юм уу гэдгийг дөрөхөд одоо ийм. Энэ 5 хүүхдийн хүүхдүүд нэгний 5 байхад дахиад 3 нь Монгол гэж бодхолоо. Ийм хэмжээтэй л болж явж байна одоо манай үнд. Хотоны амьдрал чинь одоо хэдий ажтай л явж илаа. Ажиул хурц. Цаг тогтоол байхгүй. Хотын амьдрал бол цагтай, ажиллах цагтай ажиллах нь амрах цагтай. Тэгээд амрах цагтаа бол одоо хотын амьдрал бол бас наадах цагтаа наадчих нь. Ажиллах цагтаа ажиллаж. Хаал явшаа. Хотын эмэгтэй болсон ажил бол дөндөө тийм мохой ажил бид дор. Иймээс бидний тийм амьдрал хөөх дургай. Би гоё тэгээд гаргасан. Гоё дэгмээсээ гаргасан юм. Биднээс хөдөөний амьдралдаа тасцсан мэт хөдөөний улстай л тассан шүү. Хотын улстай амьдрал дийлэхгүй. Тэр үл хотын амьдрал хөдөөний амьдралтай таарахгүй. Гэвь хөдөөний амьдралаа хөөртэй. Ямар хүн нэг үл одоо тэрийн тасгалтай өөрөөснөө бод тэр үед нь болно шүү дээ. Хөдөөний хүн амьдрал. Би Монгол хүнтэй. Манай би гэтэд хүнтэй яа хуруугаад би Монгол хөл мэдгүй. Гэтэд нь хөл мэдгүй. Амьдрах арга ондоо. Тэр дүү нөгөө тарж амьдрах. Байзаа нөгөө голд үйдэх. Манай бол Монгол хүн болгүй. Монгол хүнтэй ургад мөн мэгэл адилхан мөн түр амьдрал болно. Гэтэд хүнтэй болгүй шүү дээ. Тэд ураагаа нь явуулчихад өнөөгийн тэдэнд өгчихсэн. Энэ удаа ирнэ. The Chinese authorities have invested a great deal in the arrangements for their Naadam. They want the outside world to judge it favorably. Ertani and his son are being encouraged to play their part. Онцадана шилэнголийнх нь манай гажрын жургал байна. Энэ бүр нэг үндэснээ нэг даалгавар юм. Мөн ба? Чагтан. The state has been quick to see the advantages of incorporating these celebrations of Mongolian life into the national scheme of things. The nomads' lives make excellent tourist material. Ertani, as a gesture of goodwill, has agreed to show the authorities the horse he is going to enter in the Naadam. He's recruited a neighbour's child to ride for him. The question is, how will the boy perform under pressure?
At this point, Ertani decides to recruit another rider. At the opening of the Nardam, despite the gaudy posters promoting ethnic harmony and equality, there is no doubt that this is predominantly a Chinese event. Stalls, sideshows and circuses to cater for 100,000 people, mostly Chinese, almost completely mask the traditional aspects of the festival. It seems that in their desire to show the world how well they treat the minorities, the Chinese have ignored the needs of the Mongolians themselves. The legend of Genghis Khan is being traded, and all the Mongolians can do is watch. Энэ таны наадам шинэ маягийн наадам ба тий. Яг манай хоот Монгол наадам биш. Монгол хүн чөөхөн гэтэт тон ариун. Энэ наадам бол тийм биш. Готоо гэтэт ариун. Оотом бол хүн чөөхөн Монгол наадам идэж явах өөрчлөлттэй сайхан хийж. Өнөөдөр бол тийм үед андан жаас алах нь 8 хийдэг. Инхэн хүн арим болт. Ийм. Нэгэн дэч гэтэт хацаа хоёр шин атчих гэнаар их хүнд байвал одоо тэр өөрийнхөө дөрөв тэрний дуртайгаа хийнэ. Би өөрөө ихтэй бол би өөрийнхөө дуртайгаа хийнэ. Нэр хийсмээ юм 8 хийж өгөх юм байна. Хөвөн талын ашиг жаас олох хүн их дуртай. Ийм байна. On the outskirts of the giant stadium, the herdsmen vie for vantage points to watch some 250 horses run over a 35-kilometer course. The Nardam's function as a celebration of Mongolian military prowess has been turned into a Chinese public relations exercise. This Nardam pays lip service to Mongolian culture, but at the same time firmly holds it in a Chinese setting. This is exactly how the Chinese authorities would like the nomads to be. An ethnic spectacle and at the same time controllable and fixed members of Chinese society. Учрын мэдхэн үзвэл махтан цаашаа хөөр нь хөгжин найргана. Учрын мэдгүй хүн үзвэл одоо шейхан Рену одоо ийм нэг үжимж болгоно. Учрыг мэдгүй юм. Тэг манай үндэсний хүн биш юм. Тийм үү. Тэр нь бахгүй дургүй. Зүгээр амгийн дээр шейхан хийгээд өнгөрч. Ингэж бит.
The authorities and the local dignitaries who had designed the festival watch over 1,700 wrestlers take part. The wrestlers have to perform to a timetable, and the bouts must finish within a fixed period. Time, like space, is now in short supply for the Mongolians. Many of the wrestlers are, like Sering's son, professionals paid and trained by the state. At the last Shillinghot Nadam, Sering's eldest son emerged as overall champion, and family pride means that hopes are high for a repeat of that success. The contestants are ill-matched, but on this occasion Sering does not object to the strong overcoming the weak. Now at the Nadam, he and his family have the chance to win. Although Sering's son wins this round, he does not win the championship. He is still not returning to the grasslands. Each year, thousands of Mongolian nomads leave the life of their ancestors for the rewards of other lifestyles. Many become farmers, some factory workers, some students, and some even become bureaucrats, as more and more the Mongolians are subsumed into the anonymity of Chinese development. The Mongolians in China were world conquerors. Now they are an ethnic minority. A large number of the most famous nomads in history are fast disappearing as the pressures mount. Those who can are desperately seeking a way back to their history before they are destroyed by their present. тэрний жан миний жан хоёр таарахгүй тэдний дээчүүл бидний дээчүүл таарахгүй тэрний нутаг миний нутаг таарахгүй тэрний ааж миний ааж таарахгүй зүгээр заавал жөрнө би энэ гэртвэл таана намайг хэнч миний үгнээс төрөхгүй хийгээд байж гэнэ за ийм янзтай байвал энэ Монгол хүний ааж мөн үг хэлч юм уу жан дадгаалч юм уу мал аж ахуй ч юм уу, өвөг дээдсэн ч юм уу, өөрийнхөө үүсийг хэд бичгийг ч юм уу мартахгүй. Энэ лавд. Өөр гадрынхаас эрх барьдаг гэжтэй. Заавал хүний эрхийн дээр толгой бөхөдөг учраас чи тэрний хэлийг сурахгүй байхгүй, тэрний жангийг сурахгүй байж. Би өөрийнхөө нэг 5 хийхэд тэрнийхээ 3 хийхгүй байж болохгүй яа. Тэрний муу маань тэрний сэтгэл таарахгүй шүү дээ. Энхнэр юм бол Монгол хүн жоохон чармээ суралцж өөрийнхөө газар нутаг үндэс ухсгаа бодохгүй бол юу байх вэ? Даа тэгээ жаавал жоохон эргэтэй шүү дээш байна гэж.